За сайн байцгаана уу. За өнөөдрийн хичээлээр англи хэлний үйл үг. За түүний тухай ойлголтуудыг энэ удаад оруулахаар бэлдлээ. За тэгэхээр мөн өмнөх хичээлтэй адилхан шууд бичээд явчихъя. За тэгэхээр англи хэлний үйл үг гэдэг маань аливаа үйлийг хийж байгаа тэр зүйлийг бол үйл үг гэж хэлдэг. Жишээ нь одоо тодорхой юмыг нэг оршин байх, эсвэл түүнийг үйлдэх, эсвэл өөрийн эзэмшлийн болгох ийм үгнүүдийг бол үйл үг гэж нэрлэдэг. За тэгэхээр оршин байх гэдэг маань бидний мэддгээр л to be, үйл маань бол to do. За эзэмшлэл гэдэг маань болохоор to have гэдэг энэ үйл үгүүдийг бол ерөнхийд нь хэлж байгаа. За тэгэхээр үйл үг нь бол өөрөө дотроо за ангийн үйл үг. За үйл үгийн хослол. За тэгээд auxiliary verb, modal verb гэдэг. За ийм дөрвөн төрөлтэй байдаг. За энгийн үйл үгийг бол бид нар бол угаасаа мэддэг. Одоо энэ дээр түрүүн хэлжсэн. I lost my key. Эндээс бол энгийн одоо үйл үг маань бол энд lost байна. За эсвэл I am a teacher. Энд бол үйл үг нь am болж байна. To be-гийн хувьрлаар. За ингэж нэг үйл үгүүдийг бол олж ирдэг. За дараагийнх нь бол үйл үгийн verb phrase буюу үйл үгийн бүлэг, одоо хоорондоо холбоотой үйл үгийн бүлэг үгнүүдийг бол энд бол нэрлэж болно. За жишээ нь I have been за I have lost my key. За ингэж. За энэ тэгэхээр бүлэг үйл үг маань бол энд орж иж байгаа. Хоёр үйл үг хоорондоо. За бидлгүүрээ хайсан гэсэн үг болж таарж байна. За мөн they are not often seen get coyotes have been living among humans for centuries. За ингээд. За энд бол аагаас эхлүүлээд энэ хүртэл байна. Энд л living хүртэл. За эдгээр үгнүүд бол ингээд ойроор бол ингээд нэг биш, 2, 3, 4 гэх түүнээс олон үйл үгүүд нийлээд нэг үйлийг илэрхийлж байх юм бол түүнийг бол үйл үгийн нийлмэл verb phrase гэж нэрлэж байгаа. За дараагийнх нь auxiliary verb гэж байгаа. За энэ яадаг вэ гэхээр үйл үгийн үндсэн үйл үг бол ямар нэгэн тийм туслах байдлаар оролцдог. За жишээ нь бол энэ түрүүн энэ дээр ярьсан I have lost my key. За энэ үг. За auxiliary гэдэг маань энэ have-ыг хэлж байгаа. To have, to be, to do гэдэг энд байждаг. За энэ дээр болохоор some species of trees do not bear fruit for several years. За ингээд. За энд бол do бол бидний auxiliary verb маань болж хуурж байгаа. To do-гийн do. За modal verb гэдэг нь болохоор үндсэн үйл үгийг за ер нь бол modal verb нь бол ерөөсө хандлага, хүсэл зорилгыг тайлбарладаг туслах auxiliary verb-ийн нэг хэлбэр юм байна. За тэгэхээр энэ дээр бол the ocean can store great amount of heat. За энэ дээр бол бидний мэдэх юм can. Энэ бол modal verb болж байна.
Хэдий энэ дээр бол чадна гэдгээр орж байгаа боловч болох гэдэг ч юм уу тиймэрхүү утгаар өөрөөр хэлбэл хүсэл зорилго би тэгж чадна би ингэж болно гэдэг тийм хүсэл зорилгыг илэрхийлсэн байдлаар энд орж байгаа учраас modal verb гэж энд ордог байна. За тэгэхээр үйл үгийг бол дотор нь бол ер нь хоёр ангилдаг. Дөрмийн болон дөрмийн бус гэж. За энийг бол ерөнхийдөө бол та бүхэн бол мэдж байгаа. Дөрмийн гэдэг маань за яаж мэдэх вэ гэхээр үйл үгийн ерөнхийдөө 5 хэлбэр байдаг. 5 хэлбэр байдаг. За энэ дээр би нэг үгийг шууд тавья л да. За principal parts. За эхлээд base form байна. Present form, the past form, the present participle, past participle. За эхлээд дөрмийн үгийг бичье. Дөрмийн үгийг. За call дуудах гэсэн үг байгаа. Энэ дээр present form дээр call болно. За past дээр called. За дараагийн дээр нь calling. За энэ дээр бас called. За эдрийг бидний одоо заалгаснаар бол энэ бол үгийн үндэс. Үгийн үндэс. За энэ үг хийши итийн дараа үйл үгийн s дагавар авсан хэлбэр. За энэ бидний мэдхэ past participle 1 гэж нэ pp1 гэж нэрлэдэг. За тэрний ed авсан өнгөрсөн цагийн хэлбэр. За энэ бол continuous цаг дээр хэрэглэгддэг ing дагавар авсан хэлбэр. За энэ past participle 2 гээд pp2 гэж нэрлэдэг. За энэ дээр бас ed авсан. Ерөнхийдөө бол үгийн үндэс бол өөрчлөгдөхгүй ингээд яваад байхыг дөрмийн үйл үг гэж нэрлэж байгаа. За тэгвэл дөрмийн бус үйл үг гэдэг маань болохоор за come ирэх гэсэн үг байгаа. За энэ дээр comes энэ бол хэвээрээ орж ирнэ. За энэ дээр can үгийн үндэс шууд ингээд өөрчлөгдөд ирж байгаа. Coming. За энэ дээр ерөнхийдөө бол хэвээрээ. За энэ дээр болохоор come буцаад хэвээрээ. Ямар нэгэн өөрчлөлт орохгүйгээр ингээд шууд орж ирж байна. За өөр дөрмийн бус бас нэг өөр үг нь make хийх гэсэн үг байгаа. За энэ дээр makes. За энд made. За энд making. За энд made. За ингээд ерөнхийдөө яг тийм гэсэн тогтсон дүрм бол ерөөсөө байхгүй. За энэ дээр write гэдэг бичиж. За writes, wrote, writing, writing гэдэг. За иймэрхүү байдлаар ингээд үгнүүд маань ингээд за хойдлын 3 үг бол дөрмийн бус үйл үг байгаа. Хамгийн өгнийх нь энэ call гэдэг үг нь бол дөрмийн үг. За эдгээр ингээд дөрмийн бусаар ингээд яаж хувирж байгаа байдлыг бол та бүхэн ерөнхийдөө бол мэдэх болохоор ингээд орхиё. За дараагийнх нь auxiliary verb гэж байгаа. Ер нь бол туслах үйл үг. Үндсэн үйл үгэн дээр туслах байдлаар ордог. За тэгэхээр бид нар бол to be гэдгийг бол мэднэ. To have-ыг бол мэднэ. Энэ хоёр бол ерөнхийдөө auxiliary verb гэж орж ирдэг. За зарим тохиолдолд to do бол орж ирдэг. Гэхдээ to do бол за энэ дээр to be am, is, are, was, were, will, shall. За ер нь will байх. Бараг эдрэл байх болно дөө. За эднэр бол to be-гийн auxiliary verb-ийн хувилбарууд. За to have дээр have, has, had. За энэ байдаг. За to do дээр бол do, does хоёр байгаа. Did байгаа. За иймэрхүү байдлаар auxiliary-ны хувилбарууд бол ингээд ийм байдлаар орж ирдэг. За to be нь ямар үед хэрэгэлдэг вэ гэхээр
simple одоо бидний мэддэг нэг 26 цаг маань 26 цаг байдаг. За түүний simple төрлийн цагууд дээр бол to be хэрэгэлдэг. За to have нь болохоор perfect төрлийн цагууд дээр хэрэгэлдэг. Уучлаарай. To be нь болохоор continuous-ийн цагууд дээр хэрэгэлдэг. Юун дээр бас хэрэгэлдэг? Simple дээр бас давхар хэрэглэгддэг. За to have нь бол perfect төрлийн цагууд дээр хэрэгэлдэг. За to do нь болохоор бас simple төрлийн цагууд дээр хэрэгэлдэг байгаа. За тэгэхээр auxiliary verb бол ерөнхийдөө яг цаг ингээд цаг заагаад ороод ирэхээр илүү ойлгомжтой болоод ирнэ. Ерөнхийдөө бид нар энэ auxiliary-г хараад тухайн өгүүлбэр ямар цаг дээр байна вэ гэдгийг шууд бол таньжуул чадах байгаа. За дараагийнх нь adverb гэж бас нэг дайвар үг гэдэг нэг юм үг байдаг. За энэ нь болохоор бидний мэддэг бол нэг үг зарим хэдэн бол үгнүүд бол байгаа. За not, never, recently гэдэг үйл өгүүд дээр ингээд дайвраар орж ирдэг. Үйл үгтэй хамтарч явдаг. Үйл үгийн үйл үгийг өөрчилдөг ийм үгнүүдийг бол хэрэгэлдэг. Ихэвчлэн эднэр нь бол auxiliary verb-ийн шууд араас шууд залгаж орж ирдэг. За жишээ нь I don't have my key. За энэ дээр би товчлохгүйгээр шууд авах юм бол I do not гэдэг энэ дайвар үг маань бол энэ not болж хувирна. Тэгэхээр надад миний төлхөр байхгүй гэж байгаа. Тэгтэл энэ дээр adverb маань бол auxiliary-ийн араас шууд залгаж орж ирнэ. Дүүгийн араас шууд залж орно. За эсвэл I have never been gone to England. За ерөөхдөө ингэж идөө. За энэ дээр never гэдэг утгаар орж ирсэн. За би эзэж англи руу явж байгаагүй. Have гэдэг have auxiliary араас шууд орж ирсэн. За ийм нэг хэлбэр байна. За the restaurant has recently been inspected for adherence to the health code. За энэ дээр бол бас recently гэдэг энэ үг маань энд бол орж ирсэн байна. Шууд has гэдэг auxiliary ангийн араас шууд орж ирсэн. За adverb маань бол ерөнхийдөө нэг иймэрхүү бас үгнүүд байдаг. Бид нар бол хамгийн сайн мэддэг нь бол нотыг бол мэднэ. Шууд дандаа auxiliary үгийн арталд нотуудыг бол өгүүлсэн өгүүлбэр дээр хэрэглэдэг. За зарим дээр бол хүч нэмэгдүүлсэн өгүүлбэртэн дээр бол never гэдэг хэрэглэдэг. За recently гэдэг нь саяхан гэдэг ч юм уу те. Ингээд тухайн үндсэн үйл үгээ илүү хэлбэрийг нь өөрчилж үүргийг нь өөрчилдөг. Ийм байдаг байх нэ. За тэгэхээр англи хэлэн дээр бол 26 цаг байдаг. Энэ 26 цагийг ерөнхийд нь active passive гэж ангилахаас гадна simple, progressive, perfect, progressive. За ийм хоёр. За progressive гэдэг нь бидний мэдгээр бол continuous цагийг хэрэгэлдэг хэлж байгаа. Тэгээ perfect, continuous, perfect, энэ continuous, perfect, continuous гэж хэлж байна. Гэхдээ яг одоо үндсэн өөрх нь нэрчил нь бол progressive гэж ийм нэртэй байдаг. За тэгэхээр tense-үүд дээр бол шууд auxiliary маань өөрөө юм уу эсвэл үйл auxiliary бичигдэггүйгээр шууд ингэж авдаг. За simple-үүд дээр бол ерөөхдөө to be байна. Энэ дээр бол оршин байх буюу одоо намайг эмч гэдэг, би бол багш гэдэг ч юм уу тиймэрхүү оршин байх өгүүлбэрүүд дээр to be бичигддэг. Харин action төрлийн өгүүлбэрүүд дээр бол to do байдаг. Гэхдээ
төдөө огцлыг бичгүйгээр шууд үйл үгийг нь өөрийг нь шууд бичиж явчихдаг. За энэ дээр болохоор progressive энэ дээр бол to be дээр нэмэх нь үйл үгийн ing хэлбэртэй бичдэг. За perfect дээр бол ерөөсөө to have-ийн одоо энд байгаа хэлбэрүүдээр шууд бичиж явчихна. За perfect progressive дээр болохоор to have дээр нэмэх нь. За энэ бол perfect юм. За progressive нь болохоор to be дээр нэмэх нь үйл үг ing-тэй байгаа учраас being нэмэх нь ing ингэж орж ирнэ. За иймэрхүү байдлаар ингээд auxiliary үйл үгүүдийг цагууд дээр бол үйл үгүүд ингээд хувраад явдаг. Тэгвэл энийг бол цаашид цагуудыг илүү заах үед илүү тодорхой ярих учраас ингээд орхив. За дараагийнх нь бол биднийх нь modal verb баймж үйл үг гэж нэрлэдэг ийм нэг бас үйл үг байгаа. За энэ үйл үг нь яадаг вэ гэхээр тухайн үндсэн үйл үгийн одоо үндсэн үйл үгийг өөрчилдөг одоо туслах үйл үгийн нэг төрөл бөгөөд хандлага болон хүсэл зорилгыг бол ерөөхдөө илэрхийлдэг. Жишээ нь за тухайн одоо үйл нь тодорхой байх, за хийх боломжтой, хийх магадлалтай, за зөвлөн, зайлшгүй хийх ч юм уу эсвэл хүсэл зорилгыг илэрхийлсэн зөвлөсөн иймэрхүү үгнүүдийг бол modal үйл үг гэж нэрлэдэг. За энэ дээр бидний мэд за will бол байна, be going to байна, shall байна, can байна, за could байна, may байна, might байна, better, за need to, ought to, за should байна, have, has, за энэ байна, за had to байна, have, has, got to гэж байна, must байна, would байна, used to гэж байна, would rather. За иймэрхүү үйл баймж үйл үгүүд байгаа. За тэгэхээр ерөнхийдөө бол үндсэн үүргийг нь одоо хэлсэн. Гэхдээ энэ ямар үед аль modal verb-ийг хэрэглэх вэ гэдгийг би энэ дээр бол ерөнхийд нь хичээлийнхаа дараа видео хичээл дээр хавсаргах байдлаар оруулахдаа энийг илүү ойлгомжтой тодорхой болгоод оруулчихнаа. Яг энэ ийм үед энийг энэ modal verb-ийг хэрэглэнэ, ийм үед энийг хэрэглэнэ гэдэг. За дараагийн үйл үг нь бол бусдаар үйлдвэрлэх хэв гэж нэг яригддаг causative үйл үгүүд байдаг. За энд бол ерөнхийдөө бол 5хан үг байдаг. Энийг бол их зээжлэхэд бол их амархан make, have, get, help, let. Let. За make нь ямар үед хэрэгэлдэг вэ гэхээр аливаа зүйлийг ингээд хүсэх одоо шаардах үед бол хэрэгэлдэг. I make you follow my rules. За энэ дээр make гэдэг нүгээр орж иж байна. За энэ make маань яаж орчуулдаг тухай гэхээр би чамайг миний дүрмийг дагахыг одоо шаардж байна гэдэг утгаар хийх гэдэг утгаар ерөөсөөр орж ирэхгүй. Шууд шаардж байна гэдэг. Би чамайг миний дүрмийг дагахыг шаарддаг. За шаарддаг. За дараагийнх нь. За I have you follow my rules. За энэ дээр have бол хүсэх гэдгээр орж ирнэ. Хүсэх гэдэг утгаар орж ирнэ. За тэгэхээр яаж орчуулдаг вэ гэхээр би чамайг миний дүрмийг мөрдөхийг одоо дагахыг хүсдэг гэж оруулж ирж болж байна. За дараагийнх нь I get you follow my rules. За энэ дээр get маань бол
ятгах байдлаар орж ирнэ. Ятгах. Тэгэхээр за би чамайг миний дүрмийг мөрдөхийг за энэ дээр би юу гэж орчуулвал илүү дээрэндээ дүрмийг за ингэж л яг махчлаад орчуулж байгаа юм бол ерөөдөө ингээд орчуулна. Ерөөдөө бол би чам миний дүрмийг ингээд дагахыг ингээд байн хүсдэг ч гэдэг юм уу. Харахад хүсэх биш. Ингээд юу н зорилго нь бол зорилго нь бол ерөөсөө ингээд байн олон дахин давтан ярьдаг энэ тохиолдолд бол гэтийг хэрэглэж бас боломжтой юм л да. За help. I help you follow my rules. За би чамайг миний дүрмийг дагахад тусалдаг. За энэ дээр бол утга бол өөрчлөгдөхгүй шууд өөрийнхөө утгаар help бол өөрийнхөө утгаар шууд орчуулагддаг онцлогтой. За I'll let you follow my rules. За би чамайг миний дүрмийг дагахыг зөвшөөрдөг гэх юм уу та. За энэ дээр бол let бол зөвшөөрөл болгох гэдэг утгатай бол орж ирдэг. За ингээд ерөөхдөө орчуулган бичсэн. Make байх юм бол ерөөхдөө sharpen, have байх юм бол хүснэ, get бол ятгана. За help нь туслах. За let нь зөвшөөрөх гэдэг ийм хэлбэрүүдийг бол гаргадаг байгаа. За тэгээд энэ make, have, get, help, let энэ үгнүүд нь бол ерөөхдөө үйл нөгөө I гэдэг subject болон noun-ыгаа дагаад, subject-ийн noun-ыг дагаад янз бүрээр хувирах иймэрхүү тохиолдлууд бол гардаг байгаа. За тэгээд өнөөдрийн хичээлэл ерөөхдөө ÜЙЛ ҮГ-ийн талаар байлаа. За тэгээд бидний хамгийн сайн заавал мэдэх ёстой юм гэвэл ерөөхдөө дөрмийн бус ÜЙЛ ÜГ-үүдийг бол ягштал яг цээжлэх хэрэгтэй. Дөрмийн ÜЙЛ ÜГ-үүдийг бол бид нар ерөөхдөө нь бол мэднэ. За оглорыг бол бид нар 26 цагийг судалж явах үедээ бол ерөөхдөө тогтоочно. За verb-ийг бол ерөөхдөө бас яг шууд оглорын ÜЙЛ ÜГ-ийн араас шууд орж ирж байх юм бол түүнийг verb гэд ойлгочихно. За энэ цагуудыг ойлгодог бол авчна. За modal verb-ийг ямар үед хэрэглэдэг вэ гэдэг энийг бол бас шууд цээжлэх хэрэгтэй бол. Гэтэ бид нар бол энэ can, could, за should, may мэдээ заримнуудыг нь бол бид нар мэддэг байгаа. За энэ дээрээс make энэ 5 causative ÜЙЛ ÜГ-ийг бол бас яг үүргийг нь бас цээжлэх хэрэгтэй болно. За эндээс бол help бол яг өөрөө хувирахгүй байгаараа ордог. Let бол зөвшөөрөл гэдгээр ордог. Энэ гурав нь бол жоохон үндсэн үүрэг нь жоохон өөр байдлаар орж ирдэг учраас бас цээжлэх хэрэгтэй болно. За тэгээд миний хичээл таалагдсан бол лайк дараарай. Тэгээд өөр бусад найз нөхдөө миний группт урьж оруулаарай. За тэгээд эцэст нь YouTube-ээр хэрвээ би бичлэгийг үзэж байгаа бол subscribe дарж дараагийн хичээлийг цаг алдалгүй мэдэж аваарай гэж хүсье. Баярлалаа.